За, сайн байцгаана хүмүүсээ. Би Roblox тоглоом тоглосон байгаа. Энэ тоглоомын утсыг бас биш ойлгоогүй. Тэгээд энэ харж байгаа тийм паркур хийж тэгээд дэвдэд идэг юм шиг байгаа баа. За, тэгээд үсээсээ дараагийн юм аваад нэгийнх нь за энэ бэлгийг авахгүй шидээд байсан. Тэгээд тэгэхээр үсээсээ зогсчлаа. Яагаад ингэж чи би бас өсчихжээ. Тэгээ хэсэг цаавал суучаад өөрийгөө засах юм уу гэдээ энийг юу гэдгийг болчих юм дээрээс тэгээд хавьцаа аваад мэдэхгүй ялгаагүй байхаар яагаад ийгээд нэг юм дээр дарж тэрэн дээр дарчвал болдог болох чинь энийг яа Robux авдаг гэж таарсан. Тэгээд тэр сэний болсон. Бус тоглоомууд зүгээр л үнэгүй хийдэг үстэй. Тэгээд удахгүй хамгийн гайхсан юм харагдав. Юу вэ гэхээр энэ үе бол хамгийн гайхамшиг биш. Энэ 18 гэдэг 18 level гэсэн баха. 18 level давагдсан юм. Би ерөөсөө дөрвөн level тэл. Хэд дахин өсгөө хэлсэн юм байсан үнэхээр. Би 18 level тэй тэгээд гүйцэгдээгүй. Тийм юмсан. Бас нэг юм 10 дээр эхлээ 10-ыг эхлээд авахаар 3 болж хүрээдсэн. Энийг мэдэхгүй байр хэлээд өгөөрэй. Тэгээд хэсэг явж байгаа дахиж өссөн. Энэ юм их гоё дуугараад байгаа харагдсан бол. Энийг нэг гэж явал нөгөө Бантан босхын сайн тоглоом байсан да. Тэгээд яг тэрнтэй бас тоглоом байдаг шүү дээ. Яг тэр шиг харагддаг юм шиг үлээ. Питерээс хаяа гараад ирээд идэв. Тэгээд би дараагийн авахар шийдсэн чинь мөнгө хүрээгүй гэдэг юм аа. Яг тэрэг үүсч би дээд дотор авсан тий. 5 авсан гэж чинь дээр 100 байсан. Тэгээ өөрийгөө мөнгө сүүлсаар л байгаа даа. Тэгээ ерөнхийдөө нэр бичлэгийг хараад айл олон хүн хүлээж өсөж байна. Тэр бол нэр бичлэгийг би маш олон хүн авч үзсэн. Энэ бичлэг үсрээ 4 минут уртаа бичлэг байгаа. Тэгэхээр би энэ бичлэгийг хийх гэж 10 хэдэн минут болсон. Тэгээд хамгийн гол нь яг тоглоод 10 хэдэн минут болсон байхгүй юу? Энэ ураас өөр тоглоом яах сэдэр бүтэн фейлдээд одоо өгчээсэн болохоор би ууршаад бичлэгийг тоглохоор орсон байт юм аа. Тэгээд энэ бичлэг edit лэх хугацаанд хамгийн муухай. Юу цаг үл би edit лэх гэж цаг баг болсон чинь. Ийм бичлэг урт хугацаа байдаг. Ийм. За, тэгээд яг энэ бичлэгийг нэг олон хүн үзэхгүй байх л даа. Би үзвэл тэр хүмүүс асууж байна. Тэр нэг тоглоом тоглох уу, нэг тоглоом тоглох уу? Эсвэл өөр тоглоом тоглох уу гэдэг коммент дээр бичүүлдэг гэж хүсэж байна.